За. За ингээ гэрлээс очив. За. Мик нэрл гэсэн чинь ийм юм ирж заяа. Эмээ авсан гэсэн штэ, би эмээг авахгүй байсан байхгүй юу? Би за уучлаарай, би сая 15 секунд дээр тавьсан байсан байна. Тэгсэн ингээ 15 гэж байсан байна. Тэгсэн жардаа ингээ эмээ гэсэн. Манай ингээ нэг юм гэр дээр зүүдэг нэг юм, тэрнийх нь юм оролт байна уу гэсэн чинь ийм юм гарчихсан. Type C-гаас iPhone руу шилждэг гэсэн чинь бараг утасны цэнэглэгч байна тийхүү юу. Энэ хар даа тийм байгаад утасны цэнэглэгч байгаа, би задлаад татсан юм аа. Утасны цэнэглэгч ёо, oh my gosh. Тэгсэн бол надад утасны цэнэглэгч байсан ш. iPhone-ы ийм. Гэхдээ Type C байгаагүй л дээ. Нэг ийм цэнэглэгчтэй би. Тийм бараг цэнэглэгч байгаа сте. Oh my god. Гэхдээ би яг уу миктэй болцсон. Одоо тэгэл микний хажуу талд нь Type C байдгийн, Type C-тэй. Тэгээ тэрийг ийшээ тэрийг тэрэн дотор энэ Type C-гаа хийгээд тэгээ iPhone-ийнхаа өөр утасыг хийгээд тэгээ мик маань болж байгаа маа. Yes. Тэгээд ямар ч байсан жоохон юм утастай л ярих байх шүү за. Нэг тийм урт одоо ингээ миктэйгээ холбогдсон утастай ярих байх шүү за. Та нар ойлгоорой. Баяртай.